алсагдаж тэр дэрэгдэж тэр очиж үзээгүй газар өчнөө. Алгаараач харцаараач мэдэрж үзээгүй цэцгэс өчнөө. Алдаснаач мэдэлгүй. Бодилж явсан учрал зөндөн. Амьдрал авч болдгүй зүйл хичнээн олон байдгийг санасан. Амьдрал бол боломж, түүнийг бүү алд. Амьдрал бол гоо сайхан, түүнийг бишр. Амьдрал бол мөрөөдөл, түүнийг биелүүл. Амьдрал бол хайр, тиймээс хайр. Амьдрал бол зовлон, түүнийг давн туул. Амьдрал бол онцго, түүнийг олж та. Амьдрал бол аз жаргал, түүнийг мэдэр. Амьдралыг хойш тавьсаар байтал тэр өнгөрөм одддгийг.